Хажуудгийн энэ одоо балконууд дээр суудаг нэг эрэгчин тагтаануудтай ангалзаад байгаа шүү дээ. Энэ хэрээ юм бэ жиж. Чи хүн амьтны энэ цонх мөн хагалчаагүй үсттэй салдааж явж байгаа салдаас үүр минь. За наашраа алей. Тэг яаснаа ч хэлэхгүй ингээл дотроо буглаа шаналаад байдгийн. Ингээд наа чи хавдрын их үүсвэр шүү ар хүүр минь. Салдаас хүүр дээр бас нэг хүн рүү аваачаад тальчганаад хөөрхөн шүүгээ бичээ. Тэгээ одоо би ямар манай хэрэг гიშгээд явуулчихжээ гэлтэй нь биш. Хүн итгэхгүй шүү дээ. Хүн итгэхгүй. Чи наа саруу марууга хардаа хүүрээ хэрээний саруу царайлчаад ямар аймаар юм бэ на хумс руугаа авал та. Ус цасанд оролдоо патхар хэрээ шиг. Тэгэл ингээл хүн юм яхаар урдаас хэгжүүрхэл пэдэлзээл толгоос арай аяал их ангалзаар энэ их алцгараа инста хүүр удахгүй над дээр гизээч ирж нэг өндгөө цугулж гайгаад чирээ шүү. Өөрийгөө яа гэж чинь бит хоёр. Тэгэхдээ хоолоо олоод идчих чадахгүй аймаар сонин штэ. Тэгэл яг ингээл буудалд амьдарч байгаа юм шиг. Орж ил энэгээр чи идэж жоохон мэргүүлж ууж авч авч байгаа л гараа явна. Одоо ингээл цонхон дээр ингээл гиюрж гиюрж байгаа л гараа явна. Хаагуур явдгийг мэдэхгүй. Өглөө гараал ороо орж ирнэ. Заримдаа бүр ирэхгүй. Жоохон хонуутар алга болно. Одоо ингэж байгаа билээд байгаа. Гизээ чирвээ өндгөө цувуул новшоо. Би харж чадахгүй шүү. Мэдөө. Би асарч чадахгүй шүү. Хариуцлагыг би хүлээхгүй шүү. За юу. Хангалттай би чамайг бүр өстой хангалттай би чамайг хамаг юм арчаастай ингээ хангаж өгч байгаа. Юу дутагддгийг одоо мэдэхгүй аймаар хэцүү штэ. Одоо тэгээ хөл гарын хардаа бүр хэрээний саруу байгаа зү. Аймаар заваан ийм муухай арчаагүй. Энэ би эндээ ийм аймаар арчаагүй штэ. Тэгэл одоо ингээ идэж уух юм уу ингээ сайхан идэж уучаарай гэл ингээл хөөрхөн юу яагаад дөнгөд асхан зутхан завжин цуурах юм шиг. Хүн юм хэлээлэн болохгүй бүтэхгүй ингэдэгин шүү. Ингэж явбал чи гизээ чирж өндгөө цувуулна шүү. Ингүүл чи хэрээний сарвуу царайлна. Ингэх юм бол чи нээрээ хүмүүс чамайг муу хэлнэ муухайгаар бодно гэ нэрээ бодохгүй аймаар хэцүү. Би нэр аймаар ядарч байна. Би одоо нэрээ үнэхээр ядарч байна. Ямар аргатай сайндаа би энийгэд яншаа байж байгаа вэ? Дуука би чамд хэлье мэдөө. Чи новш минь над дээр чи ингээд нэг хачин зарлаа эргээд ороод ирдэг шүү. Би чамайг харахгүй амьдарч чадна шүү хөөе. Би чамайг ингээд бүр тоохгүй амьдарч чадна шүү заа юу. Чи бүр ингээд ямар муухай тартагтаа тулна штэ. Тэгэл ингээд нүүдлийн мүүдлийн шувуу дагаа тэнэгтэн эн чинь. Энийг хайчих байгаа нүтэй надаас хаа зайлдгийн. Одоо урдаас ингээд даналзаал ерөөсөө ингээл аймаар хэгжүүн хэгжүүрэх хэрэгтэй урдаас чи ингээл шазуур зурчаал ингээл ерөөсөө толгоос ирээ хаяал наадах ч аймаар бүр ингээл хүзүү толгоогоос ирээ хаяал энэс их ангалзуур их алцганаа энэ удахгүй над дээр өндгөө цувуулж ирнэ шүү. Би одоо тэгэл тэрийг асарна аяг бол би цаашаа гэж чадахгүй штэ. Би чи өөрөө их хүн тийм ээ эмэгтэй хүн. Яаж энийг чинь тэгээ би гудамжинд гаргах юм? Одоо өстө үлээ үзэж байна би энэтэй одоо яадаг юм байгаа мэдэхгүй. Одоо би үнэхээр нээрээ энэний оронд нээрээ би бараг нэг төлөг ишиг байвал нээр аймаар амар надад тийм ээ. Одоо тэгээ эн чинь аймаар хэцүү штэ. Ингээд үгэнд ордохгүй ааш нь олдохгүй. Одоо нэг Gen Z-ийн үеийнх нь бас ялгаа байхгүй штэ. Одоо энэ чинь яг ижлэхэн ааштай заа. Яг гэдэг нь мэдэгдэхгүй нэг л юм бүдүүн бүдүүн нэг юм дээгүүр ниссэн агаарын амьтан чи бүр хөрсөн дээрээ бууж сэтгэх хэрэгтэй штэ. Хөрсөн нохой баас энэ бид хоёрын орлого гэж юу байгаа? Юу ч байхгүй. Бүр нэг золбин нохой шиг өлбийс юм хардаа байж байгаа царайг нь ерөөсөн ингэж жишимжгүй штэ. Энэ араа ингээд алдаа би надад би болохгүй байна. Өөрийгөө бодож байгаа юм байхгүй зөө. А нэг л их агаарын нэг юм дээгүр ниссэн тэнгэрийн амьдралтай амьтан. Үгсэн нохой баас энэ бид хоёр юу байдаг вэ? Гэтэ хоолоо олоод идэхгүй штэ энэ чинь. Дандаа миний бэлдэж өгсөн юм байхгүй юу? Энэ өөрийгөө одоо нэг тэнгэрийн амьтан гэж боддөг юм шиг байгаа юм. Чамд ойлгож байгаа юм байна уу? А? Чи юм ойлгож байна уу? Чи намайг ойлгодог юм уу? Яа за боль. Чамтай ч угаасаа юу ярих. Алей за гараа гар гар чи боль. Яв мэдөө чи чамтай чамгүй зүгээр. Али наашаар. За гараач дээ. А? Гарахгүй мó? Лайтын хүүр юм аа. Энийг ингээд өрөвдөх юм бас гараад яачих чинь бэлээ. Бас онгоцон монгоцонтой мөргөлдөө тийм ээ энэ чинь бас ингээд нэг юм руу ороод үхчих юм болов уу гэж айх. Энэ хүүр ч одоо ямар газараа алхаад явах юм биш тэл агаар юм штэ. Найз нөхдөө зөв олоод нөхөрлөж чадахгүй штэ. Аал нэг юм хачин хачин нэг юм уу ингээд нэг одоо тагтаа одоо тийм энэ цонх монхон дээр нэг юм будаа мудаа гандан мандан гэдэг тагтаа магтаа тийм нийлдэж наадах чинь бүр аймаар ичихгүй заяо. Ингээд найз нөхдөө зөв хүнийг олж нөхөрл сайныг дагавар саран сарны гэрэл тийм ээ мууг дагавал могой хорол би зөндөө ярьдаг. Одоо энэ гадуур зөндөө олон одоо нөгөө нэг бамбай хошоод машид байх надад тэр миний хоол болвол яах юм? Аймаар мэдрэлэл муухай гандангийн нөгөө нэг бэлэн ийм будаа тараагаад өгдөг ийм юм наадах чинь ингээл нийлнэ штэ очиж нөхөрлөн нөхөрлөж байгаа юм хүртэл тэр хараачтэй ийм муухай сонио хүншгүй ийм хачин зантай байхгүй юу энэ. Тэгэл одоо хараа тэр за энэ гадаа нэг нь дуугараад шогшроод байна хараа энэ дуудаж байгаа. Ийм сэжгэн штэ эднэр тий ингээд би бидэд дохио өгдөг юм шиг байгаа. Хажуудгийн энэ одоо балконууд дээр суудаг нэг эрэгчин тагтаануудтай ангалзаад байгаа штэ энэ хэрээ юм бэ жиж муухай сэжгэн сонин мэдэхгүй. Манай удамд удамдгийн энэ эдний удамд ийм ангалзаар юм байгаагүй. Хэнийгээ дураас одоо мэдэхгүй аймаар сонин зантай заяо. Нэг худлаа томоото сонсдгийн. Үсэн нохоон баас энэ чинь үсэл 10 минут заяо. Тэгэл ингэж байж байгаа л энүүгээс зүгээр хамаг юм төвөн. Тэгэл зүгээр ч гарахгүй миний энэ одоо алмазан бүгж мөгжиг зуугаад алга болчих штэ аймаар хөгийн хаана аваачдгийг мэдэхгүй хэнд зөөгөөд байдгийг. Тэгээ 7 хоног байхгүй. Хаагуур явсан мэдэхгүй. Тэгээд нэг юм өлбийс юм болоод ороод ирнэ. Тэгэл юм юу ч болоогүй юм шиг бүгж хаанаа нэхэр мэдэхгүй. Ингээл. Ерөөс би мэдэхгүй гэл. Аймар ёо, би бүр үнэхээр нэрээ бүр аймар тэгээ аймар зэвүүн алтын түүж авч явна, алмазын түүж авч явна. Тэгээ ерөөсөө би одоо бүр үгээ барж дуусч байна. Одоо тэгээд яа тэгээ хөөгөөд явахгүй. Али, чи гарах уу? А? Чи явах юм уу? Би чамайг зүгээр дуртай газараа яв гэдэг заа юу. Би энээс илүү чамайг байлгаж чадахгүй шүү. Чи зүгээр хаа хүрмээрээ тэр газараа, хөлөө хүрэх газараа яв заа юу. Тэгээ бүр нэг эрэхтэй бүр аймар ингээл хумс хуруу нургаад бүр хэрэгнээ саргуу царайлчаад ирдэг ш наадах чинь. Тэгэл ингээл одоо энэ хамгийн энэ одоо бүтэхгүй энэ одоо юу идэж уудгийг мэдэхгүй өстө бүр ингээд нүд мүд нь гархилцсан заа юу, бүр ингээд шингэн алдаад бүр ингээд дусал мусал залгана, тэгж хөл дээр нь босгож авна штэ. Айгүй сонин штэ. Би хүн амьтантай уулзлаад дунд нь салгаа хийсэн юм шиг над руу уурлаад юм ам авч хулуудал өстө айгүй төвөгтэй. За наашраа наашраа лээ. За өө за уучлаарай уучлаарай. Али наашраа. Ирэхгүй мөн. За ирэхгүй мөн. Яасан? Юу болоод байгаа юм? А? Юу болохгүй байна? А? Хэлээч. Чи яриач, ингээ ярьдаггүй аймар дотогшоогоо штэ, муухай дотуур тамиртай. Яагаад байгаа юм? А? Үр мөрөнд орцсон юм уу хүүрээ нисч явж байгаа хүний цонх хагалцсан юм уу? А? Яатсан? Яагаад юу нь болохгүй байгаа юм? Чи хүн амьтны энэ цонх мөн хагалчаагүй үсттэй салдааж явж байгаа салдаас хүүр минь. За наашраа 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 алий. Тэг яаснаа ч хэлэхгүй ингээл дотроо буглаа шаналаад байдгийн. Ингээд наа чи хадрын их үүсвэр шүү ар хүүр минь дотогшоо буглаж хийж тэгэл алцганаа л өөрөө салдааж энэ хажуу талын энэ юу нэ орцны тагтаатай алцганаа л байсан шүү дээ. Уус үеийнхээ хэрэг хардахгүй яах юм хүүрийг тэгээд тагтаатай алцганаад тахар чинь. За буруу зуруу юмн дээр нь дараад янз янзын бичээ явуулч ар хүүр минь. Хөөе. Эли наашаа бол яах гээд байгаа наа хүний ажлын ширээ рүү ойртоод. Салдаасан хүүр дээр бас нэг хүн рүү аваачаад дальжганаад хөөрхөн шүүгээ бичээ хийсэн байгаа. Энэ ар ингэдэг байхгүй юу? Энэ ингээд миний юм руу оролцоол ингээл янз янзын юм биччин наадах чинь. Тэгээ одоо би ямар манай хэрэг гიშгээд явуулчихжээ гэлтэй нь биш үү? Хүн итгэхгүй шүү дээ. Хүн итгэхгүй. Хүний санаанд ордоггүй байхгүй юу? Энэ ингээд бичээд байдгийн. Аймар сонин шүү дээ наадах чинь.